Мэдээж энэ босго байхгүй болгох оршин суух эрх авах за эдгээр бол тодорхой дэмжлэг үзүүлэх нь үзүүлэх бах. Гэхдээ энэ асуудлыг шийдлээ гэд хөрөнгө оруулалт ороод ирнэ гэвэл том андуурал. Бизнесийн ярьдаг маш олон Монголын хууль тогтоомжид олон тэг байна. Эдгээр тэгийг арилгах гайгүй цагт хөрөнгө оруулалт ялангуяа том хөрөнгө оруулалтууд бол орж ирэхгүй гэж. Тэгэхээр энэ чиглэлээр одоо том зургаар нь харж хийсэн тийм цаашдаа өөрчлөлт их одоо зорилго байна уу? Эсвэл зөвхөн өнөөдрийнхээ нь орж ирсэн югаар хязгаарлалж байна уу? Хоёрдугаар асуудал. Гадаадын хөрөнгө оруулагчдын хамгийн айж байгаа юм бол дээрэм авилгал төрийн том одоо өндөр дээд албан тушаалтнуудын зохион байгуулалттай дээрэм байдаг. Одоо тэр Тони Блэрийн дүү залилуулсан гэл одоо дэлхийн хэвлэлээр Монголыг шившиг болгож байна шүү. Хууль шүүхийн байгууллагатайгаа нийлж байгаад хөрөнгөний дээрэмддэг. Тэр нэг Солонгосын хөрөнгө оруулагчийг хилийн цаана байлгаж байгаа хөрөнгөний дээрэмдсэн гэж ярьдаг. Японы хөрөнгө оруулагчдыг олон кейс байгаа. Тэгэхээр энэ талар судалгаа байна уу? Энэ чиглэлээр энэ тохиолдлуудыг хэрхэн яаж засаж сайжруулах юм бэ? Энэ талар энэ одоо хуулинд тусгасан зүйл залт байна уу? Бид нар ер нь цаашдаа зөвхөн одоо энэ жижиг бизнес гэхээсээ илүү 100 сая 1 тэрбумын том том хөрөнгө оруулалтыг оруулж ирэхэд одоо энэ орчин ямар байх вэ гэдэг асуудлыг нэлээд ярьстаа. Ер нь энэ Монгол улс, Монголын төрд итгэх итгэл, Монголын том улс төрчдөд итгэх итгэл энийг бид яаж сайжруулах юм? Энэ асуудал өөрөө нэлээд ноцтой байгаа. Бусдаар бол дэмжиж байна. За хасуурын гавгийн гишүүн хууль санаачлагч асуулт хариулна. За одонтойа гишүүний асуултанд хариулъя. Та бизнесийн орчинтой холбоотой асуултууд тавьж ах шиг байна. Мэдээж хэрэг энэ хуулийн нэмэлт өөрчлөлт гэдэг энэ нэг гурван үйлбэрээр бид нэг бүх асуудлыг нэг өргөс автсан юм шиг шийдэх ямар ч боломж байхгүй. А бизнесийн орчныг эрүүлжүүлэхтэй холбоотой хуулиудын намрын чуулганаар нэлээд орж байгаа. За тухайлбал одоо жишээлэн тухай хуульч гэдэг юм уу. За үндэсний худалдан ажилтнууд хэмээх хуульч гэдэг юм уу. За дээрэс нь тэр худалдааны хуульч гэдэг юм уу, төрийн хяналт шалгалтын тухай хуульч гэдэг юм уу. За тэр бүр хэл одоо нодин жилийн бидрийн энэ жилийн бидрийн баталсан шүүхийн тухай хуульч хүртэл энд холбоотой байхгүй. Тэгэхээр бид нар бол ингээд алхам алхмаар ингээд юугаа ойртуулж байгаамаа гэж хэлсэн юм. А мэдээчрэг одоо энэ дээрэм авилгал гэдэг бол бид чинь шүүхийн журмаар явах ёстой. А гол зарчим юу гэхээр бид нар гадаа дотоод гэж ялахгүйгээр хөрөнгө оруулагч гэдгээр нь бүгдийг адилхан ялгуулахгүйгээр дэмжиж яа. Энэ чинь босог тавихгүй байгаа л гэдэг зарчим байна. Батумрын хоёр гишүүн 3-ын